эхэлж байна. Урлаг өөрөө хүнд эерэг мэдрэмж баяр баясгалыг төрүүлдэг билээ. Өнөөдрийн дугаарт хос зүрхийг хамгаалъя. Хандивын үйл ажиллагаанд сэтгэл зүрхээрээ нэгдэн оролцож буй 10 тоглолтын уран бүтээлчид оролцож байна. Хөгжмийн зохиолч продюсер О.Чинбат өнөө цагийн урлагийн нэгэн том төлөөлөл бөгөөд рок поп, сонгодог, ардын урлагийн маш олон уран бүтээлчидтэй хамтран ажиллаж олон сайхан уран бүтээлээ хүргэсэн. Тэгвэл дуртай өдөр нэвтрүүлэг түүнтэй хамтран ажилласан уран бүтээлчид найз нөхдийг нь энэ удаагийн дугаартаа урьж оролцуулан бүтээлээс нь дээжлэн хүргэж урам зориг нэмэх сэтгэлийн үгийг нь хуваалцлаа. Дуртай өдөр эхэлж байна. Өнөөдрийн зочноор хос зүрхээ хамгааллын хандивын аяны доор зохиогдож байгаа. Мэргэжлийн урлагийн байгууллагын нэгдсэн 10 тоглолтын зохион байгуулагч, хөгжмийн зохиолч, хөгжимчин Чинбаттайгаа уулзаад байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр ойлаа тоглолтынхаа талаар үзэгчдтэй дэлгэрэнгүй мэдээллийг эхлүүлэе гэж бодож байна. Тэгэхээр одоо энэ Чинбаах Сарнаагч хоёрын маань одоо энэ хос зүрхээ хамгааллын энэ хандивын аяны хүрээнд мэргэжлийн урлагийн байгууллагын 10 нэгдсэн тоглолт 2 сарын 2-нд 2 цагаас UB Palace-ийн концерт их танхимд болно. Энэхүү тоглолтын маань онцлог нь мэргэжлийн урлагийн Монголын одоо мэргэжлийн урлагийн байгууллагууд одоо Улсын драмын эрдэмтдийн театр, үндэсний урлагийн их театр, Монгол Улсын филармон, Морин уран чуулга, мөн Төмийн их чуулга, Монгол Улсын консерватор, үндэсний хөгжмийн бүртээ хамтлаг, алтан уурыг хамтлаг, гослол хөгжимчид, Диад орж, Монгол Улсын гавьж жүжигчин Мөнх Эрдэнэ, Шүрэн цэцэг. Энэ тоглолтод бас дөөр бүжиг эрдэмтдийн театрын гослол дуучин Монгол Улсын гавьж жүжигчин Оян, Анх баяр, Мөнгөн цэцэг, манай нийтийн урлагийн төлөөллүүд бас хосороо орж иж дуулж байгаа. Бас би бас манай ерөнхий найруулагчийн санаа манаас нь хос зүрхийг хайрлын хамгааллын тий. Энэ чинь ерөнхийдөө маш том хайр бас хүмүүст бас хайрын түүх одоо тэнд явж байгаа. Одоо Сарнаагч маань өөрийнхөө илмээс Чинбаахт зориулсан энэ бол гайхамшигтай хайрын түүх. Тэгээд яг энэтэй холбоолоод одоо манай нийтийн урлагийн дуучид маань бас хосороо дуулдаг. Энэ уран бүтээл дээр бас хос дуучдыг бас сонгож одоо энэ манай хандивын аяны хүрээнд энэ 10 тоглолтод оролцооч гэсэн урилгыг хүлээж өгсөн. Тэгээд манай энэ дуучид маань бол маш баяртайгаар бас мэдээж дэмжиж хамтарч уран бүтээл хийдэг хүмүүс дуучид маань бас бүгдээр ингэж урайлга ингэж оролцож байгаад маш их талархав шүү дээ. Мөн Чинбаах маань бас энэ нийтийн дуучны төрөл бас нэлээдгүй бас бүтээл хийсэн байдаг. Одоо төр мандахын торгон хул гэдэг гайхамшигтай дуугаас хийсэн байдаг. салхитай хөндий нараан дэвсэж хөрсөсөн цэнхэр асар цэцэг шиг урганда галгалын гатах хүдгиймэн үрсэнд ганцхан хүртэд бүжсэн Монгол наадам дэлгэр тэгээд одоо манай ардын нууны төлөөлөлөөс жавхаа сайхан өрн туяа манаас хосоороо бас дуулж энэ тоглолтод бас аяг шиг өргөнөө. Тоглолт ер нь хичнээн минут үргэлжлэн гэж төлөвлөж байгаа. Ерөнхийдөө бидний одоогийн програмын дагуу харахад одоо ерөнхийдөө цаг 30 минут гэж төлөвлөж байгаа. Мэдээж ойрын хугацаанд ерөнхийдөө бас ийм том тоглолт болж байгаагүй. Бид бүхэн бол зөвхөн наадмаар одоо энэ мэргэжлийн урлагийн байгууллагууд одоо ингэж нэгдсэн тоглолт болдог. Бас их онцлогтой нэлээд нүсэр том хэмжээний тоглолт. Маш олон уран бүтээлчдийг хамарсан.
одоо найруулагч одоо арын албаны ажилчид гэдэг шүү дээ. Тэр хүмүүс маань ер нь хичнээн үний бүрэлдэхүүнтэй ажиллаж байна. Одоо манай арын албаны ажил нь мэдээж маркетинг, PR сурталчилгаа тэгээд одоо санал микрофон зөөх хүмүүс мэдээж туслах багийн ажилчид гэхэд л дор нэг 30-аад ажилчид байгаа. Тэгээд нийтдээ ерөнхийдөө 350 орчим бараг уран бүтээлчд оролцож байгаа. Тоглолтын хөтөлбөрийн хувьд үзэгчтэй илүү дэлгэрэнгүй ярих хэрэгтэй байх гэж бодож байна. Тий, одоо энэхүү тоглолтонд одоо манай хөгжмийн зохиолч продюсер Чинбаахын бичиж найруулсан болон зохиосон бүтээлүүд 170% бол тоглогдно. Энэчнээс дурдгад бол Монголын үндэсний төрийн их найрал маань Түмэн гişгтэн гэж Чинбаахын том хэмжээний бүтээл байдаг. Энэхүү бүтээл маань хамгийн 2014 онд зохиогдож байсан. Биш 13 онд зохиогдож байсан. Үндэсний урлагийн их театрын төрийн их найрал, Дөөр бүжигдмийн театрын хоор ингэж оруулсан. Энэ маш том бүтээл. Морин хуурч шинэ цагийн 10-т киноны саундтрак тоглогдно. Мөн хамгийн сүүлд зохиогдсон нэлээд том хэмжээний дуу Өрмийн үлдэх орвоо гэж дууг одоо манай гавьяч жүжигчин Уянга анх хоёр нар дуулах юм. Тэгэхээр Чинбаахын бүтээлүүдийн хувьд онцлог бүтээлүүд бүгд тоглогдно. Нэлээд даацтай одоо мэрэгжлийн хэмжээний мэрэгжлийн байгууллагатай хамтарсан бүтээлүүд бас бүжгийн хөгжмүүд байна. Эрхэмсэг хамтлагт зориулсан одоо хаттын мэлмээ гэж гайхамшигт бүтээл байгаа. Тэр бүтээлүүд маань бас их шиглэн бас тоглогдно. Ер нь продюсер хөгжмийн зохиолч Чинбатыг ер нь яаж танд юм бэ? Ер нь яагаад энэ тоглолтод одоо зохион байгуулагчаар ажиллаж байгаа юм бэ? Тийм, ерөнхийдөө
Чинбах битээр бол бараг 10 жилийн өмнөх танил. Тэрнээс өмнө бол би Чинбахыгаа бол мэднэ. Ягаасаа багасаа ингэж шүтэж хөгжмүүдийг сонсож хөг аялганд ингэж автдаг байсан. Тэгээд дээрэс нь бид хоёр адилхан нэртэй. Адилхан нэртэй биш үү тий. Тэгээд манай энэ урлагийн салбарт яг 3 Чинбат гэж байдаг. Тэгэхээр нэг Чинбат нь болохоор манай продюсер хөгжмийн зохиолч Чинбах. Нөгөөх нь болохоор Чулууны Чинбат. Одоо Мондөг өдөртаач одоо гавьяат багш маань байна хөгжмийн Монгол Улсын консерваторийн багш. Тэгээд хөгжмийн коллежийн тий багш. Тэгээд Чинбах багш маань болохоор сонгодог урлагийг төлөөлдөг. Одоо манай амьд продюсер Чинбах маань болохоор рок попын хөгжмийн зохиолч тий нэг тоомлгийн. Би болохоор яг үндэсний урлагаараа ингэж бас нэг Чинбат гэдэг. Тэгэхээр бид гурван маань одоо энэ нэр адилхан бас ингээд бас бие биенийгээс нэг эдис шиг одоо ингэж хайрлж хүндэтгэж явдаг. Одоо ингээд мэдээж хин ч гэсэн өвдсөн ч гэсэн бид тэр ингэж туслах хэвээр. Тэгэхээр одоо Чинбах маань ингээд өвдлөө ингээд тэ сарны агч маань ингээд нэг илгээ ингэж өвгөн гэдэг чинь бас бидний хувьд бол бас та хамгийн түрүүнд туслах хэвээр хүмүүсийн нэг. Би бол хамгийн түрүүнд ялангуяа бүр энэ хандвэнд оролцож биер оролцох хэвээр хүний манлайлах хэвээр хүний нэг. Ягаад тэгэхээр миний нэрний минь бас нэг эдис минь явж байна. Тэгэхээр Монголын урлагийн мэргэжлийн урлагийн байгууллагууд ерөнхийдөө бүгдээрээ энэ аянд уухайлан оролцож байгаа дээр нь бид бүхний хувьд бол маш их бахархаж байгаа. Мөн ард түмэн маань ч гэсэн бас одоо энэ гайхалтай хайрын түүхийг бүтээлцгээд одоо бас энэ хандив аянд оролцоход бас багц болтгоо тусал хувь нэмээр оруулж байгаад нь бас хувийн зүгээс борлон энэ зохион байгуулагчдын зүгээс бол маш их баярлаа гэж хэлмээр байна. Тэгэхээр одоо ганцхан рок попын дуучид гэхгүй те мэрэгжлийн энэ олон одоо байгууллагуудын энэ олон уран бүтээлчид ингэж хамтарч бүгдээрээ нэг дуугаар те уугаалan энэ аяныг дэмжиж байна гэдэг чинь одоо тэр продюсер хөгжмийн зохиолч тэр Чинбат гэдэг хүний ямар агуу хүн бэ гэдгийг л ер нь бол харуулад байна да тий. Тий. Ерөнхийдөө Чинбах маань их энэ соёл урлаг талд бол нэлээд далаацтай бүтээлүүдийг хийсэн байдаг. Бүх уран бүтээлчтэй ингэж хамтарсан байдаг. Ерөөсөө одоо яагаад өнөөдөр энэ мэргэжлийн бүх урлагийн байгууллагууд орж ийн? Яагаад өнөөдөр энэ pop rock-ийн төлөөллүүд тий орж ийн гэдэг чинь бүх уран бүтээлүүд нь бүгдээрээ Чинбахтай холбоотой. Тийм учраас энэ ер нь бол зарим композиторуудад л ийм тохиолдол ерөнхийдөө маш ховор байдаг. Тэгэхээр Чинбахын хувьд бол ерөнхийдөө бүх уран бүтээлчдээс ямар нэгэн байдлаар холбогдож одоо ингэж уран бүтээлээр хамтарсан байдаг. Тэгэхээр одоо ингээд ерөнхийдөө миний хувьд бол маш гайхалтай агуу маш хүнлэг одоо миний хувьд бол маш сайн хураах гэж хэлж байна. Монголын одоо урлагийн ертөнцийг одоо энэ хөнгүүгээр бас төсөөлөхөд бэрх болсон байна гэсэн үг шүү дээ тий. Ерөнхийдөө бас манай энэ үндэсний хөгжмийн салбарт бас нэлээдгүй их том бүтээл хийж одоо бас шинжилгээг бас хийсэн. Бүтээлийг шинжилгээг. Тийм одоо манай энэ хослол хөгжимчд одоо хим химнэлийг аяалгуу гэж бас өөрийнхөө төвшөнд одоо бас найруулж одоо ингэ шинжилж одоо бид бүхэнд бас ингэж арай нэг өөр ертөнцийг бас үзүүлсэн гэж хэлж ойлгож болно. За яг хөдөлмөрч байж болно тий. Хөдөлмөрч байгаад тэр хүнд бас нөгөө уран бүтээлчтэй таалагдахгүй байна гэж бас байна шүү дээ. Тэгэхээр хөгжмийн зохиолч Чинбатын уран бүтээлүүд бол одоо бүх уран бүтээлчдэд одоо таалагддаг гэж бас хэлж болно тий. Тий, ерөнхийдөө яг манай Чинбах чинь уран бүтээлч яг ямар аялал өгсөж чинь тий, ямар хим хэмнэлийг өгсөж чинь бүх яг өөрийнхөө уран бүтээлч нь энергиэр ерөнхийдөө бүгднийг мэдэрчдэг. Тэр хүний онцлогийн тийм маш сайн мэдэрч байж. Ерөнхийдөө тэр хүнийг одоо яг ийм аялал, ийм хим хэмнэлтэй, ийм зохиол гаргаж ирэх юм бол энэ хүнд ерөнхийдөө илүү их тэр хүнийг илүү их гоцлол болгож гаргаж өгнө гэсэн санааг бол манай зохиолч маань өөрөө шууд мэдэрч гаргаж ирдэг. Тэгээд хөгний хувьд гэх юм бол манай
Чинбат маань илүү их тийм монголжуу тэгсэн мэтлээс артли оркестрог одоо най хөгжмийн найруулга нь илүү жоо Европ, Америкийн стилтэй ингэж явагддаг юм холимог тий илүү их гаргаж ирсэн. Тийм хөгжмийн зохиолч. Рок попын дуучид мэрэгжлийн байгууллагын дуучдаас гадна продюсер Чинбатад маань олон одоо хүмүүс хандив дэмжлэг үзүүлсэн байсан. Өөр монголчууд дэмжлэг үзүүлсэн гэж сошиал орчинд тавигдсан байсан. Энэ талаар бас мэдээлэл хүргвэл. Тий, ерөнхийдөө манай продюсер Чинбат маань бас өвөр Монголын бас нэлээдгүй бас том бүтээлийг бас хийж исэн. Нэг бүтээлийн зохиос дуртад бол одоо Жангар туйлын бүжгийн жүжигийг одоо Жангар туйл. Тий, өвөр Монголын хөгжмийн зохиолч Аштаатай хамтарч одоо энэ бүтээлийг хийж исэн байгаа. Мөн тэрнээс гадна бас өвөр Монголын одоо рок попын одуудтай бас хамтарч ажиллаж шинэ дуу зохио хөгжмийн найруулгыг хийх, бүжгийн хөгжмийг хийх гэх мэтчлэн маш олон зүйлээр бас ингэж хамтарч ажиллаж исэн. Тэгэхээр бас Чинбат манаас одоо Монголд орохдоо өвөр монголчууд манаас маш их хүндэлж хайрладаг, түүний хөгжмийг сонсдог. Тэгээд урлагийн хүмүүс чинь мэдээж одоо ингээд соёл урлагаараа бие биенийгаа хүнддэг хийсэн бүтээлээ ингэж сонсож шүтэж биширж явдаг. Тэгээд тийм утгаас өвөр монголчууд маань бас энэ хөө бас хандив аян өрнж эхэлж байна гэдгийг одоо бид бүхнээс мэдээлэл авч одоо ингэж тэр хөгжмийн зохиолч бас Аштай гэдэг залуу маань хандив аяны бас өвөр Монголын хэмжээнд хандивыг эхлүүлсэн. Тэгээ бас яг энэ өвөр Монголын хэмжээнд төдөөгүй энэ цаашаага бүр дээд Монгол руу, Шинжаан уугуул руу ерөнхийдөө бүгд намайг хятад улс байдаг бүх Монгол үндэстнүүдийн дунд хандив маань болж бас тэлсэн байгаа. Тэгэхээр энэ 5 өдрийн дотор энэ хүү хандив аян өвөр Монголд бас зохиогдсон. Мөн одоо энэ цагаан сарын дараа бас энэ хандив аян бас үргэлжлэнэ гэж надад хэлсэн. Тэгэхээр энэ яаж үргэлжлэх вэ гэхээр бас өвөр Монголын бас энэ рок попын төлөөллүүд маань бас нэгдсэн концерт зохион байгуулна гэж байгаа. Яагаад бас Чинбатыг бас өвөр монголчууд илүү сайн мэдж байна гэхээр одоо 10 киногаар бас илүү их мэдж байгаа. Энэ 10 кино чинь болохоор Монголын бас өвөр Монголын хамтарсан бүтээшүүд. Тэгэхээр 10 киноны хөгжим манаас одоо энэ өвөр монголчуудаас маш гайхамшигтайгаар хүрсэн. Тэгээд тэр 10-ын голын одоо тэр манай шинэ цогийн тоглолттой тэр голын тэр аялгауг бол одоо бүх өвөр монголчуудаа яриа ерөөхдөө мэддэг одоо энэ гайхамшигтай юм бас уран бүтээл бас байгаад байна. Хүмүүсээ бие биедээ урам хайрлаа. Хүсэл зориг илгээсэн халуун дулаан элчээ хайрлцгаая. Дуртай өдөр үргэлжилж байна.
хард рокоос үргэлжилж байна. Зочноор Алтан уураг хамтлагийн ахлагч Эрдэнэтийг урьж оролцуулаад байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Сайн байна уу өдрийн мэндийг. Аха. За, Алтан уураг хамтлаг 10 тоглолтод ямар уран бүтээлээрээ оролцох вэ? За, өдрийн үед Ижи Монгол гэж зохиолоор оролцсон. 2 сарын 2-ны өдөр болох мэргэжлийн уран бүтээлчдийн 10 тоглолтын дээр уран бүтээлээр оролцсон. Хамтлагийн ахлагч Эрдэнэтийн маань хувьд ер нь продюсер Чинбатай хэр ойр дотны найзууд вэ? За, Чинбатай найзууд гэхээсээ илүү Сарнатай илүү найзууд. Яг тэгэхээр Сарнаа болохоор манай ангийн охин. Тэр бүр 7 настайгаас хамт одоо нэг ангид суралцаад хөгжмөжийг хамт төгссөн. Тэгээд Чинбатай болохоор мэдээж Чинбаа болохоор манай сургуулийн бас сурагч манайхаас дээшээгээ. Тэгээд Сарнаа Чинбаа хоёрын одоо хамгийн анхны одоо учирлөөнүүд нь бүгдээрингийн мэддэг гэх юм уу? Хамт тэр хоёрын маань уран бүтээлөө цаашаа явахын эхлэл үндсээс нь эсвэл мэдчихэж байгаа л гэсэн үг л дээ. Багада Чинбаа Сарнаа хоёр маань ер нь ямархан хүүхдүүд байсан бэ? Ер нь бол Чинбаа бол одоо хүн болгонд одоо гайхагдсан маш сайхан хөгжмийн зохиолч, төгөлдрөөрч, уран бүтээлч гэдэг хүн болгон мэддэг бол бүр яг одоо уран бүтээлийг хийгээд олон танигдахаас өмнө ч гэсэн одоо сургуультай одоо юу гэх юм те танигдсан тийм мундаг төгөлдрөөрч залуу байсан, хүүхд байсан, сургууль даяараа мэддэг. Тэгээд тэр үднээсээ тэр Никита англагт одоо юу гэдэг нь сонгогдож орсон хүртэл тэр одоо баачгахад тэр ярьдаг штэ түүхүүдээр нь Чинбаа бол үнэхээр тийм мундаг төгөлдрөөрч байсан. Тэгээд Сарнаа маань болохоор бас адилхан нэг мэрэгжлийн тэгээ хоёлаа цолбон багш дээр явж исэн мундаг багштай мундаг шавнар нь. Тэгээд гол одоо Чинбаагийн маань Сарнаа хоёрын маань бас одоо хамт одоо юу гэх гэр бүл болох шалтгаан хүртэл одоо энэ сургуулийн одоо нэг төгөлдрөө хүртэл болсон байгаа. Сонирхол нь хүртэл одоо гэр бүл болох шалтгаан нь болсон магадгүй тэр. Одоо тэр хоёрыг бодохоор ингээд санагддаг дурсамж байгаа юу танд? Дурсамж нь одоо хүртэл ингээд хүмүүст харагдаад явж байгаа гэсэн үг л дээ. Яг тэгэхээр тэр хоёрын маань өөрсдөө нөө урлагт одоо Сарнаа маань одоо манай ангийн ган болоо сүнэрмаа гэл тий ширчмаа гэдэг маань нэг ангийн хамгийн анх уралдаанд оролцоод огт гэж хамтлаг байгуулагдаад бид нар тэрийг нь очиж дэмжээл англи дууны уралдаанд Spice Girls-ийн дууг дуулаад төрүүлээл тэрэн дээр нь бид нар ангиараа баярлал байж исэн. Тэгээл тэр нь цаашаа болон юу одоо хөгжиж яваад Чинбаа хамтарч ороо продюсер болоо. Тэгээд зөвхөн яг нэг барьж авсан одоо юу гэх чиглэлийг тэрийг хөгжүүлэхэд бүхэл одоо цаг хугацаа амьдралаа зориулаад явж тэрний үр дүн гэсэн ийм сайхан тоглолт хийгдэхээр болж байгаа болж харагдаж байгаа. Тэгээд Монголд байгаа дуу хөгжмөнд дуртай хүн болгон энэ тоглолтыг бас энэ удаа ирж үзээрэй. Тэгээд энэ Чинбаатай маань холбогдлолтой уран бүтээл гэхээсээ илүү Чинбаа Сарнаа хоёрын маань хүндэлсэн энэ одоо олон уран бүтээлч. Энэ зэрэгтэй энэ тоглолтод бол миний ойлгож байгаа бол маш олон уран бүтээлчд оролцох хүсэлтэй байгаа. Гэхдээ тэр болгон бүгдээрээ орох юм бол энэ цаг хугацаа айгүй хэцүү. Тийм болохоор ер нь бол ингээд цөөхөн уран бүтээлч нар орж байгаа гэж ойлгож байна. Үзэгчдэд зориулаад бас хит болсон дуунуудыг тий Чинбаагийн маань хит болсон. Яг нэг нь 2 сарын 1-нд нь болохоор дандаа рок попынхан тий одоо 2 сарын 2-нд бол 10-т тоглолтноор бол мэргэжлийн уран бүтээлчд хандлаг ч юм уу тийм одоо хоёр тусдаа өөр тоглолтууд болгож. Тэгэхээр баг нэг тоглолтыг биш хоёр тоглолтыг хоёулангийн онцолж үзэх юм бол илүү гоё авах болов. Тэгэхээр 2 сарын 1, 2 сарын 2 гэсэн хоёр тоглолтыг заавал ирж үзвэл илүү гоё урлагаар амьсгалах буюу тэгээд Чинбаа Сарнаа хоёрт маань туслах. Тэгээд тусмаа Чинбаа Сарнаа хоёрын маань юу хийдэг, бүтээдэг, тэдний эргэн тойрны хүмүүс, найз нөхд нь ямар хүмүүс байдаг гэдгийг илүү мэдрэх болчихсон. Сайхан тоглолтууд байна. Бас ингээл тэр болгон энэ олон дуучдыг цуглуулах гэдэг бас хэцүү шүү дээ. Тэгэхээр яг яалтчгүй бас продюсер ая зохиогч Чинбатын маань нүр их хөдөлмөр бас энд яваад байгаа юм л та тийм. Тэгэлгүй яг. Тэгээд нөгөө ганц юу гэх юм янз бүрийн тоглолтууд ягаад олон уран бүтээлчнэр нийлдэг тоглолтууд байдаг л да. Гэтэ Чинбагийн яг чиний дүнцээ хэлдгээр маш олон төрөл одоо зөвхөн дуу хөгжмөр биш те хөгжмийн
дан хөгжмийн бүтээлүүд гэдэг ч юм уу тийм ингээд маш олон төрлөөр ингэж хийж байгаа болохоор тоглолт нь илүү баялаг тийм гоё тоглолт. Илүү өвөрмөц тий. Зөвхөн рок попын дуучид биш. Цангатог, драмын, үндэсний тийм бүхэл төрлүүд орж байгаа болохоор илүү баялаг тоглолт болж байгаа гэсэн. Бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд маш их баярлалаа. За баярлалаа. Намайг сурч оролцуулсан та бүхэнд баярлалаа. Тэгээд Чинбат сарын 2-нд маань зориулагдсан хос зүрхийн хамгааллын тоглолтод та бүхнийг гэж одоо дуу хөгжмийн одоо маш том ертөнцөөр хамтдаа аялахыг хүсье. Өрье. Баярлалаа. Өнөөдрийн зочноор Алтан ураг хамтлагийн анхлагч Эрдэнэт оролцлоо. Дуртай өдөр үргэлжилж байна.
Дуртай өдөр хард рокоос үргэлжилж байна. 10 тоглолтод оролцох уран бүтээлчдийг бид онцолж та бүхэнтэйгээ уулзуулж байгаа лээ. Сайн байцгаана уу? Та хоёр маань өөрсдөө үзэгчдэд танилцуулаад эхлэеч. За юуны өмнө дуртай өдөр нэвтрүүлгийг үзэж байгаа нийт үзэгчтэй энэ өдрийн мэндийг хүргэе. Би Лимп хөгжимчин өсгөхтэй хамтлагийн хөгжимчин театр чигдэг хөгжимчин байна. За намайг Шүрэн Цэцэг гэдэг. Би үндэсний урлагийн их театрт ажилладаг. О.Чин хөгжимчин. За. Та хоёрын маань хувьд 10 тоглолтод ямар уран бүтээлээр оролцож байгаа вэ? Чинбахынхаа тоглолтод бол бид тэр одоо маш эртнээс гэдэг юм уу? Маш олон удаагийн тоглолтод олон жил хамтарч ажиллаж байгаа. Тэгээд Чинбахынхаа бүх тоглолтод одоо ихэнх тоглолтод нь хамт оролцсон уран бүтээлүүдтэй нь одоо оролцож тоглоход маш их таатай байдаг. Тэгээд энэ удаагийн тоглолтод Чинбахын надад зориулж одоо анх зохиосон Хязгааргүй цаана гэдэг бүтээлийг тоглохоор байна да. Ямар уран бүтээл дээр хамтарч ажиллаж исэн бэ? Чинбахынхаа маш олон уран бүтээлүүдээр хамтарч ажиллаж илаа. Тэгээд эзлэн тоглолт буюу 10 киноны хөгжмийн бүтээл. Тэгээд emotion хамтлагийн sweet emotion хамтлагийн олон тоглолтууд дээр ингээ хамтдаа байлаа. Эргээд ингээ харахад маш олон гой дурсамжуудыг ингээд өнгөрөөж маш олон гой түүхүүдийг бас өнгөрөөсөн байна. Ингээд эргээ ботход их гой дурсамжууд ингээд бодогдож байна. Тийм. Тэгээд анх нөө Америкаас ирчээд нэг давтагдчихгүй тоглолт хийжсэн. Тэр тоглолтноос хойш Чинбахтайгаа банкын холбоотой байсан. Ер нь урд нь холбоотой байдаг байсан. Гэхдээ яг уран бүтээлээ хийгээд оролцсон гэх юм бол давтагдчихгүй. Одоо саяны шүрэгийн маань хэлсэн 10 киноны хөгжмөр хийсэн эзлэн тоглолт. 10 кино гэхээр 10 жилийн өмнө гэсэн үг үү? Тийм, 10 жилийн өмнө циркэд хийжсэн эзлэнгээ тоглолт байна. Sweet Emotion хамтлагийн зүрхэн аялгау гэдэг тоглолтод оролцож илаа. Хамгийн сүүлд 2018 онд Хязгааргүй цаана гэдэг маш сайхан тоглолт болсон. Тэр тоглолтод тэгэл бас зөвхөн одоо соло лимп хөгжимд зориулж бүтээсэн тийм Хязгааргүй цаана гэдэг одоо яг энэ тоглолтынхоо нэрийг хүртэл яг энэ зохиолоор өгсөн. Ер нь манай Чинбахын зохиолууд бол яг миний хувьд бол ингэж боддгийн яг аялгау аюу гоё. Тэгээд аялгауныхаа ард талд нь явж байгаа одоо аришровк гэж ярьдаг юм да найруулга. Тэр нь бол яг Монголд байхгүй. Одоо яг нэг Холливуудын кино өдр үзэж байхад гэдэг юм уу? Яг энэ Холливуудын төвшингийн хөгжмийг сонсож байхад яг л тэр хөгжим яг л продюсерийн тэр зохиож байгаа хөгжимтэй адилхан сонсогдсон. Ерөөсөө л яг тийм нөө Холливуудын хөгжим. Тэгэл наадлынх нь явж байгаа аялгаунд ялчгүй яг нөө Монгол аялгау яг Чинбахын өөрийнх нь аялгау боловч яг ингээд цааталт нь явж байгаа хөгжим бол үнэхээр яг дэлхийн хөгжимийг одоо Монголд оруулж ирсэн гэж боддөг юм бий. Тэгээд Чинбах одоо Америкт уран бүтээл хийж байгаад ирснээрээ Монголд бол маш олон гоё уран бүтээлүүдийг хийсэн. Ялангуяа Монгол хөгжимчдөд зориулж, Монгол хөгжимд зориулж, үндэсний хөгжимд ялангуяа зориулж маш сайхан уран бүтээлүүд хийсэн. Тэгээд дээрэс нь Чинбах бол яг нөө юу яддаг вэ? Хөгжим хийхдээ яг хүнд зориулж, хөгжимчөнд нь зориулж, яг тэр хөгжимчөнд нь зориулж хийдэг. Тэр хөгжимчнийхээ одоо юу гэдэг одоо бүх гаргаж болох одоо юу потенциал бүгднийг яг онцлогт яг тэр хүнд зориулаад хийсэн учраас тэр нь бол маш гоё уран бүтээлүүд болдог. Тэгээ одоо манай мөг ихчэд одоо мөнх эрдэнэ ихчэд ятгах мөнх эрдэнэ ихчэд зориулсан эмоц гэдэг зохиол байна. Үнэхээр сайхан зохиолуудыг зохиосон. Түрүүн тэгвэл түүхүүд бодогдож байна гэж ярьлаа. Ямар түүхүүд ер нь бодогдож байна? Сайхан дурсамжуудаас үзэгчтэй хуваалцаж. За тэгээ. Одоо Чинбахын маань аав ээж нь одоо миний өвөө эмээтэй одоо улсын ардын дүүргийн чулга одоогоор бол үндэсний урлагийн их театртай. Одоо тэнд одоо ингээд хамтдаа ажилдаг, хамт гар нийлсэн гайхамшигтай мундаг хөгжимчд байлаа. Тэгээ хамт ажилдаг. Тэгээд одоо ингээд өнөөдөр ингээд бид нар өөр хүмүүст нь ингээд тайзан дээр эргээд ингээд хамт тайзан дээр гар нийлж ингээд маш сайхан уран бүтээлүүд хийж тоглож байгаа нь үнэхээр ингээд нэх гоё нэг тийм хувьд тайварлан чим шиг ингээд нэх гоё байдаг л та. Тэгээд ингээд дурсамжууд гэвэл би нэг ингээд аягүй сайн санаад байдээ. Нэг нөгөө хамт нөгөө лагерт гардаг. Манай өвөө эмээ одоо аав ээж энэ. Тэгээд Чинбах
шүрээ орооч гэж нөгөө. Тэр шүрээ хаана вэ гэж наваа хөтлөөл ингээд нэг лагерын цослонгоо дээр ингээд хамт би бүр нэг жоохон чимах нэг том ах тэгэл шүрээ гэж навдаар аягүй тоглолтыг нэг тийм ах байсан. Одоо тэгээд аягүй гоё л байдаг л та тэрийг эргээ ботхоор аягүй хөөрхөн гэдгийг. Хайрын жаз гэд бүтээл байгаа. Тэгээд яг яочин хөгжим чинь ингээд тийм цангасан дуутай штэ. Тэгээд яг энэ хөгжимийг яаж ингээд ямар хуу аялал ямар хуу ингээд юм нас одоо ингээд юмнуудыг ритм те байвал ингээд энэ хөгжим илүү ингээд нэг тийм сайхан дуурах уу ямар аялах уу байх уу гэд тэгээд тэр болгоныг ингээд гой цогцлоогоод тий тэгээд хамт сууж байгаа тэгээд хөлдөөр дээр сууж байгаа тэр бүтээл гарч илаа хайрын жаз гэд тэгээд хязгааргүй цаан тоглолтод нь тоглосон байгаа. Тэгэхэд би 5 сартай жирэмсэн аюу хөөрхөн. Тэр дурсамж аюу гоё юм байна. Шүрэг ярьжсэн шиг бас яг одоо шүрэгийн хувьд Чинбаахын хувьд гэдэг юм уу миний хувьд одоо бид гур бол яалчгүй яг нөө урлагийн гэр бүлийн одоо үргэлжлэл хүүхдүүдэлтэй тэгээд манай аавтай Чинбаахын аав ээж хоёр яг нэг ангид хөгжим бүжигтээс нэг ангид сурч төгсөжсэн. Тэгээд тэр утгаараа бас Чинбаахтай багасаа би бинийгаа мэднэ. Тэгээд айгу ойрхон өсөжсэн. Тэгээд хөгжим бүжигт бас яг манай дээдлийн 3 дээр баг шүү манай тэгэл хөгжим бүжигийнхэн чи бас хоорондоо айгу дотно байдаг шүү дээ. Тэгээд бүр багасаа ойр. Тийм багасаа ойр дотно өссөн. Тэгээд бас яг шүрэг илтгэр бас нөө том болчоод одоо ингээд хөгжимчин болчоод бас хамтарч уран бүтээл хийгээд Чинбаахыгаа энэ сайхан зохиолуудыг тоглоод явж явах бол бас яг нэгэн бодлын бас нэг хувь тавилан маш сайхан санагддаг. Тэгээд яг нөө дурсамжтай юу гэх юм бол 18 оных яг хязгааргүй цаана тоглолтод намайг бас давхар би чинь лимб хөгжимч Монгол лимб хөгжимч хүн тэгээд намайг ахын энэ тоглолтын дээр бас флейт тоглооч гэж санал тавьсан. Тэгээд яг би лимб хөгжимчний хувьд бол флейтийг зүгээр нэг сонирхож барьж үлдээж үзчихсэн болохоос биш яг ингэж уран бүтээл тоглоод яг мэргэжлийн төвшөнд уран бүтээл тоглоод тоглолтод оролцсон гэж юусоо бодож байгаагүй. Тэгтээ яг миний бас нэг мөрөөдөл байсан л та бас нэг флейт тоглож сурах юмсан гэсэн бас яг тэр мөрөөдлийг маань одоо биелүүлж гисэн нэг талаараа Чинбаахын тэгээд тоглолтын дээр анх сайн судлаагүй тэгэл хичнээн бэлтгэл хийсэн ч гэсэн бас яг тоглолтын хэмжээнд тоглоно гэдэг чинь бас айгүй хэцүү. Айгүй өөр тийм тэгээд дээрэс нь Чинбаахын зохиолуудыг тоглоно гэдэг бас нэлээд ур чадвар шаардсан тийм юу байсан. Тэгэл бэлтгэл дээр өөр өнгө дуурах чинь нэг олон даралтууд дээр өөр өнгө дуурах чинь тэгэл сандрал байдаг байна. Тэгэл Чинбаах зогсоогоол биш тэ наа чинь юу одоо хөгн ондоо байгаа даа. Би наа шал ондоо өнгө дуурахчаад яалтчгүй. Гэхдээ яг тэгээд олон удаа бэлтгэл хийсэн маш сайн бэлтгэл хийснээ үр дүнд тэгээд маш сайхан тоглолт болсон. Хөгжмийн зохиолч Чинбатыг сая ярианаас чи ингээд хальцсан сууд нэг тийм шок юм шиг санагдлаа л да. Тийм. Хувь хүн тал дээр ер нь Чинбат ер нь ямар хүн бэ? За Чинбахтайгаа ингээд хамтдаа ингээд уран бүтээлж яхаад ингээд надад үнэхээр таалагдсан юм маш энгийн. Тэгээд аяа тийм хүнлэг аяа маш тийм гоё соёлтой аяа тэгээд гарсан уран бүтээлээ бас ингээд тултал нь аяа гоё чанартай хийж чаддаг. Хамтарч ажиллахад аяа тийм урамтай маш их хүч өгдөг хүнд урам зориг өгдөг. Чатна болно одоо ингээрээ одоо чи одоо ингэн тэгнэ гэд ер нь ингээд бүх урам ингээд хийсэн уран бүтээлүүд нь бүгдээрээ маш гоё ирээдүйтэй маш гоё ирээдүг хүлээж идэг. Гаргасан уран бүтээл болон хит болж идэг. Нэг тийм гоё тэнгэрлэг юм шиг гоё уулзахаар нэг гоё хүч аваад яриа сохот хүртэлх гоё стресс тайлчдаг юм уу нэг гоё тавуу салхад хүртэл аяга гоё гэдэг л та. Чинбаах бол өөрөө айгүй гоё энгийн хүн л дээ. Энгийн айгүй гоё нийтч. Тэгээд яг хамтарч одоо нэг тоглолтод бэлтгэл хийж яхад гэдэг юм бол хүн болгонтой айгүй гоё ингэж тулж харцдаг. Тэгэл жоохон зүйлийг өнгөрөөдөггүй. Тийм. Энэ бол яг би бодохдоо бол яг л цэвэр урлагийн хүн, яг л урлагийн төлөө төрсэн, яг л одоо бурхнаас өгсөн одоо авиас одоо юу гэдэг амьдралын одоо хувь заяа төрөг гэдэг юм одоо зам тий бүх юм нь ерөөсөө л яг
урлагийн үнэл гэж боддог. Ганц авьяас байгаад бас шууд урлагийн юм болчихгүй шүү дээ. Өөрөө бас маш их хичээл зүтгэл чармаалт. Тийм ерөөсөө л яг цэвэр урлагийн хүн ямар байх хэвээр ерөөсөө л Чинбах тэгээд уран бүтээлч одоо тэр зан чанар одоо юу гэх ингээл бүх хүнтэй нийтж харьцаж байгаа уран бүтээлчтэй харьцаж байгаа хандлага гэдэг юм уу тэгэл бүх талаараа л яг л цэвэр урлагийн хүн бол тэгж. Дээрээс нь бас энэ олон одоо хийт болсон гэдэг юм уу энэ олон хийсэн болгоно хүмүүс төрдөг яг энэ олон зохиолуудыг хийхээ хаажгаар бас арга ирээ одоо юу гэдэг айлын сайн аав хүүхдүүдээ ч гэсэн одоо гэр бүлдээ ч гэсэн айгүй гоё авч явдаг. Манай сарнаач гэсэн тийм энэ хоёр маань ер нь хинч харсан гэсэн хамгийн гэж одоо үнэхээр сайхан гэр бүл байдаг. Тэгээд энэ гэр бүл дээр бас миний гэр бүл байдаг тий одоо залуу хосуудад маань. Тийм энэ гэр бүл дээр одоо миний хувьд бол маш их одоо бахархдаг тийм одоо үлгэр зөвлөл авдаг тийм гэр бүл байгаа. Тоглолтод оролцож байгаа уран бүтээлчдийн хувьд үзэгчдэд дэлгэрэнгүй мэдээллийг өгөөч. Энэ удаагийн маань тоглолт бол мэдээж одоо Чинбах манай сарны хоёрын маань одоо хос зүрхийг хамгаалцгаая гэдэг маш сайхан урайтай энэ хоёрынхоо одоо эрүүл мэнд тэр эмчилгээний зардлыг одоо багч гэсэн нэмэр болъё хандив болъё гэсэн үгнээс зохион байгуулагч байгаа маш сайн үеийн маш сайхан үйл явдал болж байгаа. Тэгээд энэ тоглолтод маань одоо Монгол 2 сарын 1-нд бол Никтон ба Friends 2 сарын 2-нд Арвт гэдэг одоо дандаа Монголын хамгийн шилдэг одоо дуучид сонгодог драмын үндэсний тий үндэсний дуучид хөгжимчд оролцож байгаа маш сайхан тоглолт болохоор онцлог байгаа. Тэгээ бүгдээрээ яг нөө Чинбахын зохиосон болон найруулсан одоо яг Чинбахын өөрийнх нь хийсэн уран бүтээлүүдийг тоглохдохороо бас яг нөө олон жилийн одоо нэг 5 жил болоод гэдэг юм 3 жил болоод нэг тоглолтоо хийдгэн шүү дээ тий. Одоо тэр бүх тоглолтуудын маань хамгийн сор бүтээлүүд оролцсон гэдгээрээ маш сайхан тоглолт болно. Дээрээс нь хязгааргүй цаана гэдэг дээр зохиол дээр нэмж хэлэхэд яг энэ зохиолыг бас нөө Чинбах нөө зүүдэндээ анх энэ аялгауг сонсч ирсэн гэж ярьж ирсэн надад. Тэгээд зүүдэндээ тий босч ирээд сэрээд энэнийг бичсэн. Тэгээд энийг ээж нь одоо цэрэн дулмагч маань над хэлжсэн яг манай Чинба яг зүүдэлж босч ирээд ингээд энийг хийжсэн. Энийг магадгүй одоо тэнгэрээс аав нь ингээд явуулсан аялгау баха. Тэгээд энэ аялгауг энэ зохиолыг сонсохоор их чинь одоо өөрөө ирэхгүй уйлдаг. Тэгээ энэ зохиолыг ер нь Чинбахын өөрийнх нь ярианаас ч гэсэн энэ зохиолыг сонсоод уйлсан хүмүүс бол маш их байдаг. Тэгээд тийм болохоор ямар одоо гайхалтай ямар мундаг аялгауг энэ хүн бас зохиодог юм бэ гэдг нь тод жишээний болов гэж бодлоо. Нэвтрүүлгийн маань урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн хоёр уран бүтээлчтэй маш их баярлалаа. За баярлалаа. За ингээд Чинбах сарнагч хоёрынхаа хайрын түүхийг хамт бичлцээд хос зүрхээ хамгаалаад хайрлая гэж уриалмаар байна. Тийм тэгээд энэ одоо манай энэ хосуудын маань одоо хайр нь ямар одоо их агуу юм бэ те би биндээ илгээ хүртэл ингээд зүгэн гэдэг бол яг мэдээж тэгэл илгээ өгч ийн гэдэг чинь бас нэг донор нь таарж байгаа ингээд бүхэл талаараа энэ сайхан ийм бурхнаас заяасан ийм сайхан хосууд юм байна. Тэгээд энэ сайхан тийм бурхнаас заяасан гэж хэлж болохоор тийм тэгээд бүх юм нь би биндээ ингээд зориулагдсан гэж хэлж болохоор сайхан хосууд маань одоо энэ бол яг миний хувьд бодохдоо энэ бол яг түрхэн зургийн ийм одоо юу гэдэг хэцүү бүхэн бол ард үзчихсэн шүү дээ. Тэгээд яг одоо энэ дараагийнх нь одоо эмчилгээний энэ юун дээр бол бас тодорхой хэмжээгээр бид хийдийн одоо үзэгч төмн Монгол төмний маань одоо тодорхой хэмжээний тийм дэмжлэг бол маш их хэрэгтэй байгаа. Тэгээд тиймчүүднээс энэ тоглолтуудыг зохион байгуулж байгаа. Тэгэхээр одоо энэ хоёр сайхан хосыгоо энэ сайхан уран бүтээлчтэй бүгдээрээ айгуу гоё хайрлаад дэмжиж та бүхнийг хос зүрхийг хамгаалъя харахын тулд тийм ээ хос зүрхийг хамгаалъя гэдэг энэ уран дээр нэгдээд энэ Арвт болон Никтон ба Friends гэдэг тоглолтод та бүхний бүгдээрээ хүрэлцэн ирж үзээд манай энэ хосуудын маань бас яг иймэрхүү хэцүү үеийг нь даван туулахад бүгдээрээ бас жоохон ч гэсэн сэтгэлийн нэмэр тусал болоорой гэж хүсье. Тэгээ та бүхнийг энэ хоёр тоглолтонд хүрэлцэн ирэхийг хүрж байна.
Уран бүтээлчидээ маш их баярлалаа. Дараагийн зочидтойгоо тун удахгүй иргэн уулзцаая.
Энэ 7 хоногт Монголд болон дэлхийн дахны урлаг соёлын ертөнцид юу болж өнгөрсөн тухай мэдээллийг дуртай өдрийн сошиал булангаас хүлээн авч үзнэ. Америкийн нэгдсэн улсын алдарт Foreign Policy сэтгүүл Монголын нэрийг дэлхийд дахин гаргаж яваа хүн хамтлагийн тухай сонирхолтой нийтлэлийг бэлтгэж гаргасан байна. Хүн ам газар нутгийн хувьд жижиг Монгол улсын хамтлаг хэрхэн хүн ам олонтой их гүрнээс илүү алдарт хүрсэн тухай түүхэн нөхцөл байдлыг нь орчин цагтаа харьцуулан гаргаснараа энэ нийтлэл үнэхээр сонирхлыг татсан байна. Тус нийтлэлд Монгол ардын хөөмийн харихрааг барууны металл урсгалтай сүлэгдүүлсэн хамтлаг яг одоо их нутгийнхаа соёлын илч болж явна. Түгээржүүл баран дэлхийд дахина даган турайдаг сонсон хүндэлдэг хүрээлэлтэй ч болж амьдсан байна. Хажин жигтэй этгээд маягтай энэ хамтлагийн амжилтын нууцан тал нутгийн ардын урлага барууны металл урсгалтай сүлэгдүүлсэнд оршиж байгаа юм. Өнөөдөр дэлхийд мандаад байгаа Монгол рок урсгал огторгүйхээс бий болоогүй. Монгол бол үндэсний урлагийн содон шинж байдлаа орчин цагийн урсгалтай сүлэгдүүлэх тал дээр ариун баялаг түүхтэй үндэстэн хүү хамтлаг бол тэднээс ялгарч гарсан содон төр билээ хэмээн бичиж тэмдэглэжээ. Dragon killing demons, I'ma go hard, yeah, we gotta seize the day. Hellfire raining down upon my people. If you're gonna bring the evil, we can bury it today. We all been lost, we all been cold. Everyone rise to our brethren call. We got your back, we all been low. Let's all rise to the brethren call.
Германы Basis Berlin кино компани болон Араб, Австри, Монгол зэрэг улсын уран бүтээлчид хамтран бүтээсэн Алтан судал кино дард удаагийн Берлиний кино наадамд оролцож Алтан баава шагналын төрлөөр өрсөлдөхөр болсон байна. Basis Berlin кино компани уран бүтээлчид 2018 онд Монголд ирж жүжигчдийн сонгол шалгаруулалтаа хийсэн бөгөөд тэд жүжигчин ялалтын чадварыг ихэд үнэлэн киноны гол дүр тоглуулахаар гэрээ хийсэн байна. Жүжигчин ялалтын хувьд кинон тоглохоос гадна орчуулгын киноны дуу орчуулагч хөтлөх зэрэг ажлуудыг үнэхээр чадварлаг гүйцэтгэдэг нэгэн. Түүний үзэгчид төдийгүй урлагийнхан үнэхээр доктортой жүжигчин гэж үнэлдэг. Үнэхээр ч Монголын кино урлагийг өнгөлж яваа жүжигчдийн жагсаалт нь тэрээр нэлээд дээгүүрт бичигдэхэд гарцаагүй. Тэгвэл түүний чадвар Монголд төдийгүй олон улсад үнэлэгдэж эхэлсэн бололтой. Тэрээр эх сард болох Берлиний кино наадмын нээлтэнд шинэхэн уран бүтээлтэйгээр оролцох урилга бүлээн аваад байгаа юм байна. 2020 оны Оскар буюу Академийн шагналд нэр дэвшигчид албан ёсоор тодорсон байна. Хөтлөгчгүйгээр явагдах энэ удаагийн 92 дахь Оскарын шагналын шилдэг киноны төрөл Ford vs Ferrari, The Irishman, Jojo Tula, Parasite, Joker, гэрлэгтийн төв 1917, Голливудад нэг удаа болон Шимэгц зэрэг кинонууд нэр дэвшсэн байна. Шилдэг эрэгтэй жүжигчний төрөлд Антонио Бандерас, Леонардо Ди Каприо, Хоакин Феникс, Адам Драйвер, Джонатан Прайс тус өрсөлдөж байна. Хүн шилдэг эмэгтэй жүжигчний төрөлд Скарлетт Йоханссон, Синтия Риво, Сирша Ронан, Чарльз Терон, Рене Зелбегер нар нэр дэвшсэн байна. Харин шилдэг найруулагчид Шимэгч киногоор Бун Жон Хо, 1917 киногоор Сэм Мендес, Joker киногоор Тодд Филлипс, The Irishman киногоор Мартин Сорс, Голливудад нэг удаа киногоор Квентин Тарантино нар нэр дэвшсэн байна. Энэ жилийн Оскарын шагнал гардуулах ёслол Лос Анжелес хотноо 2 дугаар сарын 9-нд зохион байгуулагдана.
Дуртай өдөр хард рокоос үргэлжилж байна. 10-т тоглолтод оролцох уран бүтээлчдийг бид та бүхэнтэйгээ уулзалсаар гаалээ. Тэгвэл мөн дахин 2 уран бүтээлчийг уулзуулахад бэлэн болоод байна. Та хоёртаа энэ өдрийн мэндийг хүргэе. За та нарт бас энэ өдрийн мэндийг хүргэе. За өөрсдөө танилцуулаад эхлэв. За би Улсын филармоны морин урын чуулгын хөгжимчин Мөнх Бат гэдэг байна. Үндэсний хурлын их театрын хөгжимчин Төвшин сайхан байна. Сонгодог үндэсний драмын уран бүтээлчдийг одоо нэгтгэж байгаа энэ 10-т тоглолтууд маань Улсын филармоны морин урын чуулга ямар уран бүтээлээр тайзан нэр гарах гэж байна? Манайх энэ тоглолтыг нэрлсэн 10-т гэдэг. Чинбахын бас нэлээд хүмүүст хүрсэн айгүй гоё зохиол байгаа. Энэ 10-т гэдэг зохиолыг сүүлд хийсэн Гиген бодрол гэдэг хийлийн соло байгаа. Тэрийг Улсын филармоны хийлч хулантай хамтарч тоглохоор бэлтгэж байна. 10-т тоглолт гэхлээр л бүр дахиад 10 жилийн өмнө хамтарч ажиллаж исэн байх нь шүү дээ, тий? Тэгэлгүйхээ 10-т гэдэг энэ хөгжмийг ерөөсөө их хааны 10-т гэдэг одоо нэг хэсгийг л тоглох байгаа. Ер нь бол манайх Чинбахын энэ бүтээлийг бүтнээр нь тоглож ирсэн. Бүтэн тоглож ирсэн шүү дээ, тий? Тэгэхээр зөвхөн нэг хэсгийг л одоо оруулж тоглох гэж байгаа. За, үндэсний урлагийн их театрын хувьд ямар уран бүтээлийг үзэгчдэд сонирдуулах вэ? За, манай театрын хувьд Чинбахын өөрийнх нь зохиосон зохиол 2 зохиол байгаа. Монгол байс гэдэг зохиол байна. Төмийн шигтэн гэдэг 2 зохиол байна. Энэ зохиолоор нь манай байгууллага оролцож байгаа. 2 том байгууллагын төлөөлөл оролцож байгаа юм байна шүү дээ. Тэгэхээр хичнээн хүний бүрэлдэхүүнтэй ер нь тоглолтод оролцох бай. Үндэсний урлагийн их театрын их найрал оркестр өөрөө 65 оны хөгжимчний бүрэлдэхүүнтэй. Тэгээд оркестр ороод л одоо очиж 65 уулаа очиж тоглох юм байна тий. Манай морин урын чуулга бол бас бүрэн бүрэлдэхүүнээр очиж тоглох байгаа. Тэгээд Улсын филармоны симфони найрал хөгжим тэгээд бас нөгөө одоо pop rock-ийн гээд хамтраад тоглож байгаа. Ер нь бол их сэтгэл маш өндөр байна. Морин урын чуулга ер нь хичнээн хүний бүрэлдэхүүнтэй байд юм бэ? Яг үндсэн хөгжимчд бол 35 хөгжимчний бүрэлдэхүүнтэй. Тэгэхдээ манайх бас нөгөө нэг морин хуурын чуулга гэд нэр байгаа. Тэгээд морин хуур хөгжим ерөнхийдөө зохиолсон 16 морин хууртай бас нь тэгээд О.Чин ятг тэгээд бас одоо Европын сонгодог хөгжмөөс төгөлдөр хуур билет тэгээд их хуур гэдэг ийм бүрэлдэхүүнтэй очиж тоглоно. Хид хідэн бас томоохон тоглолтуудын хамтарч ажилласан байгаа шүү дээ. Өнгөрсөн жил нөгөө хязгааргүй цаана гэдэг тоглолт болсон шүү дээ, тий. Тэнд үндэсний урлагийн их театр оркестроор очиж тоглосон. Морин урын чуулгаас бас нэлээд хэдэн жилийн өмнөөс ер нь бол Чинбат тахтай одоо хамтарч ажилладаг, тэг хамтарч уран бүтээл хийдэг. Тэгээд бас Чинбахын хөгжмнүүдээс нэлийн 5-6 хөгжмүүдийг ер нь бол тоглодог. Байнгын нөгөө манай яг байнга тоглогддог, жил болгон тоглогддог одоо Play in Love гэдэг киноны хөгжмөр тоглодог. Одоо манай бас тренд тоглолт байдаг. Тэн дээр одоо Чинбахын 10-т киноны хөгжим бас тоглогдчихсэн тийм байгаа. Тэгээд дэлгэрэнгүй гэхээр ер нь бол морин урын чуулга оролцсон. Тэгээд Чинбахтай бас сарнагч хоёртой тэгээд туслах гээд ингээд бүх урлагийн бүх том байгууллагууд, жижиг байгууллагууд бүгд ингээд хамтраад оролцож байгаад бүр бидний хувьд бол айгүй их баярлж байна. Энэ олон байгууллага, энэ олон хүмүүсийг те одоо 65 хүний бүрэлдэхүүнтэй ирж оролцсноо гэж энэ олон хүмүүсийг бас нэгтгэж байгаа энэ хүчин зүйлийг би бас продюсер Чинбатынхаа асар их хүч хөдөлмөрөөс ингэж урган гарч байгаа гэж бодож байна л да. Тэглэхөө мэдээж Чинбах өөрөө мондөг гайхамшигтай продюсер. Тэгээд айгүй нөгөө авьяастай хүн. Тэгээд хувийнхаа үүднээс бас нээлттэй чөлөөтэй айгүй гоё хүн. Тэгээд тэр нь бас ингээд урлагийнхан дундаа өөрийг нь ингээд дархалж одоо тий ингэж өгсөн болоо. Энэ олон хүний тэр хүний төлөө аянд нэгтгэд тий. Тэр хувь хүн өөрөө айгүй их нөлөөлсөн баг тий. Тэгэж утдаг. Бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн 2 том мэрэгжлийн урлагийн байгууллагын төлөөлөлсөн 2 уран бүтээлч залуудаа маш их баярлалаа.
За бидрийг бас дуртай өдөр гэдэг сайхан нэвтрүүлэгтээ өрсөн та бүхэнд баярлалаа. Тэгээд Чинбат сарнагч хоёртоо хурдан идгээрээ тэгээд бүх урлагийн бүх хүмүүс та хоёроо хүлээж байгаа шүү гэж л. Баярлалаа. Дуртай өдөр Hard Rock-оос үргэлжилж байна.
Дуртай өдөр гэдэг нь хоббигоор ажиллаж өдөр болгоныг дуртай зүйлээ хийж өнгөрүүлэхтэй биш, аз жаргалаар бүтээж өдөр болгоныг дуртай өдөр болгохдоо оршиж байгаа юм. Хос зүрхээ хамгаалын хандивын аяны хүрээнд зохиогдож буй 10 тоглолтод үзэгч та бүхнийг хүрэлцэн ирж хөгжмийн зохиолч продюсер Чинбат болон түүний эхнэр Сарнай нарт урам өөхийг уриалж байна. Ингээд дуртай өдөртэй хамт исэн үзэгчдэд маш их баярлалаа. Үргэлжлүүлэн СБН телевизийг хүлээн авч үзээрэй.